Хөл бөмбөгийн хаалгач тургуулийн зохиолтод хариу үзүүлэхдээ ямар хугацаа зарцуулах вэ? Хамгаалах талаа сонгоход ямар хугацаа шаардлагатай вэ? За гайхалтай асуулт байна Тиаго. Үүнийг ойлгохын тулд торгуулийн зохиолтын хэмжээсүүдийг харъя. Бөмбөг хаалганаас 36 фит буюу 11 м зайтай байна. Харин хаалга 24 фит буюу 7.3 м-ийн өргөнтэй, харин 8 фит буюу 2.4 м-ийн өндөртэй байгаа. За одоо тэгэхээр илэрхий биш байгаа зарим хэмжээсүүдийн тухай авч үзье. Тоглогчийн бөмбөгнөөс хаалганы баруун доод булан хүртэлх зайг олъё. За тэгэхээр энэ мэдээж хаалганы зүүн доод булан хүртэлх зайтай тэнцүү. За одоо бичлэгээ төр зогсоогоод энэ талаар жаахан бодож үзээрэй. За тэгэхээр энэ нь үнэндээ тэгшүнцэгт гурвалж байна тийм үү? Тэгэхээр энэ зайг олохын тулд бид Пифагорын теорем ашиглаж болно. За та магадгүй үнийг яаж олох вэ гэж асууж байгаах. Бид гурвалжны энэ урт буюу 36 фит буюу 11 м гэдгийг мэдж байгаа тийм үү? За харин энэ суурь нь нийт хаалганы өргөний хагастай тэнцүү. Тэгэхээр энэ 12 фит эсвэл 365 м болно тийм ээ. За ингээд Пифагорын теорем ашиглах юм бол энэ зайг олж болно. За энэ талын урт нь нөгөө хоёр талын квадратын нийлбэрээс язгуур авсандаа тэнцүү. Тэгэхээр язгуурын доор 12-ын квадрат нэмэх нь 36-гийн квадрат. За үүнийгээ бүгдээрээ тооны машин ашиглан тооцоолж хариуг нь гаргая. За язгуурын доор 12-ын квадрат нэмэх нь 36-гийн квадрат. Фит квадрат тийм ээ. За 33 биш 36. За энэ тэнцүү 37.9 болж байна. За тэгэхээр 37 бүхэл 195 гэвэл бараг л 38 фит юм байна шүү дээ тийм ээ. За энэ нь ойролцоогоор 37.95 фит байна. За мөн энэ зай нь үүнтэй тэнцүү байгаа. За одоо харин дараагийн зайг олъё. Энэ баруун дээд болон хүртэлх зай хэд вэ? За мөн зүүн дээд болон хүртэлх зай үүнтэй адил байгаа. За дахиад бичлэгээ төр зогсоогоод энэ талаар бодож үзхийг зөвлөе. За тэгэхээр бас нэг тэгш өнцөгт гурвалжин зурнаа. Энэ илэрхий биш байгаа тийм ээ. За гэхдээ би бөмбөгнөөс хаалганы баруун дээд болон хүртэл хэрчмээр холбоод за ингээд тэгш өнцөгт гурвалж үүслэе. Энэ бол 90 градусын өнцөг гэдгийг анхаараарай. Энэ талын урт 37.95 фит. За харин энэ тал 8 фит өндөр байгаа. Тэгэхээр энэ талын урт нь язгуурын доор 37.95-ийн квадрат. За мөн нэмэх нь 8-ийн квадрат. За бүгдээрээ тооны машин ашиглан тооцоолъё. За квадрат язгуурыг оруулчихсан байгаа. Тэгэхээр шууд тоогоо бичье. За өмнөх хариугаа ашиглая л да. Тэгээд 8-ийн квадрат нь 64. Тэгээд квадрат язгуур авна. За ингээд язгуурын доор 1504. За энэ нь 38 ойролцоогоор 38.8 фит. За тэгэхээр чинь 3878 фит урттай байна гэдээ авчи. За дараагийн нэг зүйл бол хаалгач ямар хугацаанд энд хүрэх вэ гэдэгт анхаарлаа төвлөрүүлье. За яагаад гэвэл энэ нь хамгийн хол зай бөгөөд энд хүрэх зай нь хамгийн хэцүү. Тэгээд тэд ийшээ өсрөх хэрэгтэй тийм үү? Тэгэхээр энэ цэгээс энэ цэг хүртэлх зайг авч үзье. За харин дараа нь хаалгач хэр зэрэг хол шилжгийг олно. Ягаад гэх юм бол хаалгач маань тодорхой хэмжээний өндөртөө байгаа тийм ээ. Тэр гараас сунгаж бөмбөгийг хаана. За энд дахиад Пифагорын теорем ашиглая. За энд тэгш өнцөгт гурвалж үүсэж байгаа. Тэгэхээр энд талд мөн адилаар байгуулж болно гэсэн үг. За энэ маш амархан. Энд тэгш өнцөгт гурвалж байна. Энэ бол 12 фит урттай. За харин 8 фит урттай байгаа. За тэгэхээр энэ зайн урт нь язгуурын доор за 12-ийн квадрат 144 тийм ээ. Нэмэх нь 8-ийн квадрат буюу 64. За одоо үнийгээ тооцоолж олъё. Язгуурын доор 144 дээр нэмэх нь 64 тэнцүү. За язгуур аваад гарахаар 14 бүхэл 142 болж байна. За тэгэхээр энэ маань тэнцүү 1442 фит. За одоо хаалгач эндээс энэ хүртэл өсрөнө гэж үзье. Тэгэхээр хаалгач тодорхой хэмжээний өндөртөө байгаа. Тэгэхээр гараа сунгах юм бол энд хүрнэ гэж үзэх юм бол бөмбөгөнд хүрэхийн тулд ийм зай өсрөх хэрэгтэй болно. За тэгэхээр энийн түүний буланд хүрэхийн тулд өсрөх хэрэгтэй зай. Хэрвээ хаалгачийн сунаад хүрэхийн зайг за бүгдээрээ 7 бүхэл 2.1 фит гэж үзэх юм бол
За энэ нийт зайг 7.5 бит гэвэл тэр цаашаа 1442 бит хүртэл өсрөх ёстой болно. За багцаагаар энэ нь 14.4. За тэгэхээр хаалгач маань ойролцоогоор 6.9 фит өсрөх хэрэгтэй юм байна. За ингээд баруун дээд булан эсвэл зүүн дээд булан цохилт хийх юм бол бөмбөг за 38 бараг 39 фит буюу 3878 фит зам тоолно. Харин хаалгач болохоор 6.9 фит зайд өсрөх хэрэгтэй. Тэгэхээр бид бөмбөг болон хаалгачийн туулах цаг олчихлоо. Одоо харин ямар хугацаанд болж өнгөрөхийг тооцоолох хэрэгтэй. За ингийн тулд бүгдээрээ тэдний хурдыг нь тооцоолох ёстой. За би интернетээс судалгаа хийж үзсэн. Пеналийн цохилт нь цагт 60 миль хурдтай байдаг юм байна. Гэсэн хэдий ч цагт 80 миль болон түүнээс хурдан цохиж байсан баримт бол байгаа. Гэхдээ бүгдээрээ цагт 60 миль хурдтай гэж авч үзье. За тэгэхээр энэ бол цохилтын хурд буюу бөмбөгний хурд гэсэн үг. Хаалгач маань болохоор цагт 15 миль өсрөх хурдтай гэж үзье. За энэ нь үнэхээр сайн хурд байгааз. Тэгэхээр өсрэлтийн хурдыг энчээ бичье. За хаалгачийн өсрэлтийн хурд цагт 15 миль. За бүгдээрээ бүх тооцоог фит нэгжээр хийж байгаа учраас эдгээрийг фит рүү шилжүүлье. Тэгэхээр цагт 60 миль. За бүгдээрээ фит рүү шилжүүлэхийн тулд 60 миль тэнцүү. За 60-ыг үржих нь 5280 фит. 1 мильд 5280 фит байдаг. За цагт туулах нийт зайг фитээр илэрхийлбэл ийм болж байна. За гэхдээ бид цагт биш харин секундэд хэдэн фит зайг туулахыг олох хэрэгтэй. За энэ бол 1 цагт хэдэн фит туулахыг үзүүлж байна. За секундэд ямар байхыг олохын тулд бүгдээрээ 3600 хуваана. За учир нь 1 цагт 3600 секунд байна. За тэгэхээр чи 1 секундэд 88 фит болж байна. За тэгэхээр бөмбөг 1 секундэд 88 фит зайг тулна гэсэн үг. За одоо харин хаалгачийн хувьд энэ тооцоог 15-ыг үржих нь 5280. Энэ нь 1 цагт туулах цаг фитээр илэрхийлсэн нь одоо харин бүгдээрээ секундэд ямар байхыг олно. Тэгэхээр үүний тулд 3600 хуваана. Ингээд 1 секундэд 22 фит. За энэ тэнцүү 1 секундэд 22 фит. За одоо бүгдээрээ эдгээр хурд ашиглаад бөмбөг энэ цэгээс баруун дээд булангийн энэ цэг хүрэхэд ямар хугацаа зарцуулагдахыг олъё. Тэгэхээр зай тэнцүү хурдыг үржих нь хугацаа байдгийг бүгдээрээ саная. За иймд хугацааг олохын тулд зайг хурдад хуваана. За бөмбөгний хувьд бөмбөгний хугацаа бол 38.8 фитийг хуваах нь. За үүнийг ойролцоогоор авч үзсэн байгаа. За 38.8 фитийг хуваах нь 88 фит секунд. 38.8-ыг 88-д хуваах юм бол за бүгдээрээ харцгаая. 0.44 секунд болж байна. За үүнийг энчээ бичье. За 0.44 секунд буюу 1 секундын 144 байна. За бөмбөг тэнд хүрэхийн тулд 1 секундын хагасаас арай бага хугацаа зарцуулна. За мэдээж бөмбөг илүү хурдан байх юм бол энэ хугацаа багасна. Хэрвээ бөмбөг үүнээс удаан бол илүү их хугацаа шаардлагатай тийм үү? За одоо харин хаалгач 6.9 фит өсрөхийн тулд ямар хугацаа зарцуулахыг олъё. Тэгэхээр хаалгачийн хугацаа тэнцүү 6.9 фит. За бид түүнийг энэ байрлалд гараа сунгаад эхэлсэн байгаа гэж тооцсон. Тэгэхээр тэр агаарт өөрийгөө хөөргөнө гэж үзнэ. Ингээд мэдээж барагцаагаар бид 6.9 фит гэж хэлсэн байгаа. За үүнийг хуваах нь 22 фит секунд. За 6.9-ийг 22-т хуваах юм бол 0.31. За тэгэхээр энэ маань тэнцүү 0.31 секунд. За ингээд бөмбөг 1 секундын 144-т тэнд хүрнэ. Харин хаалгач хэрвээ цагт 15 миль хурдтай гэх юм бол 1 секундын 131-т нь тэнцээ хүрнэ. За тэгэхээр энэ хоёрын зөрүү нь за үүнийг өөр өнгөөр бичье. За энэ бол 1 секундыг 100-ны хосны 13-тай тэнцэх хугацаанд шийдвэр гаргана гэсэн үг. За энэ нь яагаад ихэнх торгуулийн цохилт амжилттай болдгийн шалтгаан нь гэсэн үг. За ихэнх хүмүүсийн тэр дундаа зарим мэрэгжлийн тамирчид чаддгүй. За мэрэгжлийн тамирчид ийм хугацаанд хариу үйлдэл үзүүлдэг. Тэгэхээр би интернетээс баг зэрэг судалгаа хийсэн. Ихэнх хүмүүсийн хариу үйлдэл үзүүлэх хугацаа үүнээс удаан
бараг 2 дахин удаан байдаг. За хэрвээ тэд яг зөв шийдвэр гаргах юм бол хэрвээ тэд цагт 15 миль хурдтайгаар өсрөх боломжтой бол 1 секундын 11-д шийдвэрийг гаргаж олно гэсэн үг. За одоо харин би нэг зүйлийг онцлохыг хүсэж байна. Энд өгөгдсөн бүх өгөгдөл нь миний хийсэн зүйл. За харин та өөрөө эдгээрийг ихсгээд эсвэл багасгаад тэд хэр хурдан өсөрч чадахыг тооцож үзэж болно. Тэгэхээр бөмбөг хэр хурдан байхыг өсгөөд эсвэл юм бол бууруулж авч үзэж болно гэсэн үг. За мөн та өөр зэг цохилт хийвэл ямар байх талаар тооцоолол хийж болно.